Устрын намын тухай хууль ер нь их чухал хуулаа. Бүх юмний ундраг гэж ярил яг суурин устрын нам дээр очиж л зангидагдна. Улс хөдлөхгүй байгаа гэвэл тэр устрын намтай яригдана. Авилах хэлэх бол бухсан гэж ярьж байгаа тэр устрын намтай очиж яригдана. Тэгэхээр намын шинчлэлийг хийхгүйгээр би цаашдаа улс орны хөгжлийн тухай ярих боломжгүй болсон. Надад тараагдсан асуудлаас 3 асуулт байна. 1. Энэ санал хураалтын 11-р саналын санал хураалтанд байгаа. Төслийн 13-т улсын дээдшүүх намын нэр энэ хуулийн 6-р зүйл заасан шаардлагад нийцсэн хэсгийг нэгтлэн шалгахдаа хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн 8.15 энэ хуулийн 6.8 заасан нэрийн санг ашиглана гэж байна. Тэгэхээр дээдшүүх намын нэрийг олох юм уу? Болон болохгүй гэдгийг хэлэх үү. Өөрөөр хэлбэл жишээлбэл ардсан нам гэдэгтээ адилхан товчлолтой АН гэдэгтээ адилхан хутгсан шинэ ардсан нам гэж байгуулъя гэвэл энэ ардсан намтай давхцж байна, давхцахгүй байна гэдгийг дээдшүүх хэн нэрийг өгөх гэж байна уу гэдэг ихний асуулт байна. Хоёр дахь асуулт төслийн 15 дахь санал хураалт 17-гийн 4-т намын төлөөллийн төв байгуулгын гишүүдийн 3/2-оос доошгүй санал гаргуул намын дүрэмд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хэлсэн шийдвэрж болно гэсэн заалт байна. Энэ тухайн намын баг хурлын гишүүдийн 3/2 санаачилжээж намын дүрэмд өөрчлөлт орох юм уу? Энэ арай өндөр босох шүү. Тэгвэл намын дүрэмч хизээч өөрчлөгдөхгүй шүү дээ. Нөгөө нам чинь дүрмээ шинчилж, баяжуул, цаг үетэйгээ нийлцүүлж, ашлагдчих явах ёстой гэдэг. Бид ийм хатуу хөдөлгөөнгөө уян хатан бус хев шинж рүү намыг хуулиар оруулж болж байгаа юм уу гэсэн хоёр дахь асуулт байна. Гурав дахь асуулт төс санал хураалтын 16-д байгаа. Төслийн 19-ийн 4-т оруулах гэж байгаа. Нам бүх шатны сонгуульд намаас нэр дэвшигчийг сонгон шалруулах хороотой байх бөгөөд хорооны бүрэлдэхүүн тавигдах шаардлага түүнийг байгуулах ашиг сонирхлын зөрчлийг зохицуулах болон үйл ажиллагааны журмыг энэ хуулийн 8-р зүйл намын дүрэмд нийцүүлнэ гэсэн байна. Намаас хэн нэр дэвшихийг шийддэг нам дотор хороо байх юм уу? Тусдаа. Одоо бид нэр чинь үндсэн хуульд өөрчлөлт оруулаад 48 хүнийг намын жагсаалтаар нэр дэвшүүлэхээр болцсон шүү дээ. Тэгтэл тэр нам нь биш, нам дотор байгаа нэг хороо гэдэг нэртэй хуучин шиг өдөр төсөвлийн 7 хүн энэ улсын их хурлын гишүүний намын жагсаалтаар хэнийг нэр дэвшүүлэх гэдгийг шийдээ суугаад байх юм. Сая манай улсад Унгар улсын парламентын дарга ирсэн, айлчилсан. Нийтдээ энэ чинь 30 жил парламентын гишүүнээр ажиллаж байгаа хүн юм байл шүү дээ. 90 оноос хойш. 90 оноос хойш бүр. Тэр хүн бол өөрөө нөгөө намынхаа нэр дэвшигчийг тодруулдаг хорооны гишүүн юм байл шүү дээ өөрөө. Тэгээ энэ хорооны гишүүд бол одоо бараг бүх насаараа л улсын их хурлын гишүүнд жагсаалтаар өөрсдийгөө нэр дэвшүүлээ суугаад байх юм байна л да. Тэгээ энэ яагаад энэ одоо энэ намыг бүр нөгөө жагсаалтаар орж ирэх юмыг бүр ард түмнээс нь хол хөндөй болгочихоо. Яагаад тэр намын хамт олон өөрөө олоолаа хэлцэж олонхойхоо саналаар шийдэхгүй юм? Тусад нь тэр сонгуульд нэр дэвшүүлдэг хороо гэдэг юм бүтц хаанаас гаргаад ирвэ? Ийм 3 асуулт. За, хууль санаачлагчийг төлөөлж Монгол Улсын ерөнхийлөгчийн хуулийн бодлогын зөвлөх Алтан гэрлийн Бямж жаргал мөн оролцож байна. Түүний танилцуулъя. За, асуултанд хариулъя. Нэг хөрөгчнөө асуултанд. За, ажлын хэсгийн ахлагч дулам дуржийн тогтолцоороо хариулъя. Нэмээд ажлын хэсэг харуулж олно. За, нэгдүгээр асуултанд мөнгө сайхан доктор нэмж хариулна үү? Би 2-3-2 дээр хариулт өгё гэж бодчихжээ. За, 15 дахь асуулт. 15 дахь саналтай. Тэгэхээр ийм байгаа юм. Одоо өргөн баригдсан намын хуулийн дээр намын их хурал 4 асуудал шийднэ гэж байгаа юм. Намын удирдах ойлгүй их хурал. Тэр нь 4 мөрийн хөтөлбөр, намын дарга, төлөөллийн байгууллага буюу төлөөллийн байгууллага сонгох юм батламжлах, хяналтын байгууллага сонгох. Намын их хурлын үндсэн үүрэг энэ. За,
Тэгэхээр яах вэ гэхээр намын их хурал 4 жилд нэг л удаа болно. Тэгэхээр намын дүрм болон намын дарга 4 жилийн хугацаанд дотор өөрчлөх явах шаардлага үүснэ. Тэгэхээр өмнө нь бол намын хуулинд бол энэ намын төлөөллийн байгууллага бол дөрмөнд өөрчлөлт оруулах эрхийг олгоогүй байсан. За энэ удаа бол олгож байгаа. Олгохдоо 3-2-ийн дэмжлэгээр нийт дүрмийнхэн 3-1-ээс хэтрэхгүй байна гэж ингэж хязгаарлалт зааж өгч байгаа. Өөрөөр хэлбэл намын их хурлын бүрэн эрхэд байнга халдаад байхгүй үднээс нь ийм хязгаарлалт тогтоож өгсөн. За зөвхөн ихэр 3-2 өндөр байнег бол олох гэж болно. Энэ бол хилцүүлгийн явцад яриад явж болох асуудлаа гэж бодож байгаа. Гол нь намын их хурл 4 жилд нэг удаа болдог учраас уян хатан байхгүйднээс намын одоо төлөөллийн байгууллагт нь дөрвөн дөрчлөлт оруулах хэрэг олгож байгаа. Гэхдээ өндөр кваттай үйл яасан бэ гэж ажлын хэсэг ярьж байгаад энийг тавьсан юм аа. За хоёр дахь нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болон улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хуулийг хилцэх үед манай их хурлын гишүүдээс маш олон гарсан санал бол энэ 19 дэх санал байгаа маа. 19 дэх зүйл орсон санал. Энэ нэр дэвшилтийг ил тод нээлттэй хариуцлагатай намын хамт олонны санал авдаг, хамт олноороо хилцүүлдэг ийм болох шаардлага байна гэдэг ийм сандыг маш их ярьсан. Мэдээж энэний шийдвэр гарах субъект нь төлөөллийн төв байгууллага байна. Энийг сонгуулийн хуулинд заагаад өгсөн. Нэр дэвшүүлэх гэсэн шийдвэрийг төлөөллийн төв байгууллага гаргана гэдэг. А тэр төлөөллийн төв байгууллага гаргахаас өмнө нэр дэвшигчдээ сонгон шалгаруулах, олон нийтээр хилэлцүүлэх, шат шатны намын хамт олонны санал авах энэ бүх ажлыг зохион байгуулах ийм хороотой байя гэж ажлын хэсэг ярилцаж энэ саналыг оруулсан. Тэр хорооны дүрм, хорооны дүрм нэр дэвшигч тавигдах шаардлага ёс зүйн болон ашиглалтын зөрчлөөс ангид байхтай холбоотой асуудлыг нь тэр дүрмээр нь зохицуулж өгөө гэж байна. Тийм учраас 19-р зүйлийн 4, 5, 6 болгож 1-р сонгогчлол бол хороотой байна. Хорооны бүрэлдэхүүнийг нь төлөөллийн байгууллага сонгоно. 2-р нь журамтай байна. Журмыг нь төлөөллийн байгууллага сонгоно гэдэг. Тэгэхээр тэр нам бол хороотой байна. Ямар хороо байх вэ? Ямар бүрэлдэхүүнтэй байх вэ? Ямар үе шатаар дамжиж нэр дэвшчээ сонгон шалгаруулах вэ гэдгийг хийж өгж байгаа маа. Ингэхгүй болохоор яад гүхээр манай өмнөх практикч намын дараа карманда байгаа хүнээ гаргаж ирэл бараг төвшүүлчдэг. Ийм учраас энэ байдлаа зайлсгиж хамт олонны оролцоог бий болгох. Харин таны яриад байгаа эсрэг хамт олонны оролцоог нь бий болгох үүднээс энэ 19-р зүйлийг зориуд хуулинд тусгаж өгөх шаардлагатай байна. Өмнө нь энэ залт байхгүйгаас болоод нэр дэвшлэлтээр янз бүрийн одоо хэл ам их гардаг учраас энийг одоо бид нэр гарахгүй үднээс одоо ийм зохицуултыг 16 дахь санал уу 19-р зүйлд оруулж гисэн юм аа. За манай ажлын хэсгийг нэмж хариулах байхаа гэж бодож байна. За ажлын хэсэг нэмж хариулъя. Мөсөхан доктор. Хэдүгээр багшмаа байна? 80. А 81-р багшмаа. Ажлын хэсгийн 81-р багшмаа. Энэ хоёр гишүүний асуултад нэмэлт хариулт хэлье. За 1-р асуултын хувьд бол энэ улс төрийн намын бүртгэл одоо чиг үүрэг нь хаана байх вэ гэдэг асуудал бол энэ төслийг хилцэх явцад маш их яригдсан. Тэгээд 33 жилийн уламжлал зэргийг харгалзаад бол улсын дээд шүүхтэр энэ намын бүртгэлтэй холбоотой бүх чиг үүргийг бүрэн гүйцэтгэх ийм одоо байдлаар бол төсөл боловсруулагдаж бас энэ чиглэлээр өөрчлөлтүүд орсон. Энэ дээр төрөө тогтох сүрэн даргын хийсэн хилцүүлгүүд дээр одоо улс төрийн намуудаас гарсан санал бол юу байсан бэхээр сонгуулийн төв байгууллага за хуулийн этгээдийн улсын бүртгэл эрхсэн байгууллага эдрийн оролцоогөөр бүрэн гүйцэт улсын дээд шүүх энийг хариуцах ийм саналууд дээр үнэлж боловсруулагдаж гарч ирсэн томьёол байгаа. Яг гишүүний асуулсан энэ 13.5 та холбоотой залт бол тэр байгаа. Өөрөөр хэлэх юм бол намын нэрийн сан бол улсын дээд шүүхтэр одоо байгаа тэр нь ингээ баяж явна. За энэтэй холбоотой хуулийн этгээдийн нэрийн сан бол хуулийн этгээдийн бүртгэл эрхэлсэн төрийн захиргааны байгууллага дээр байгаа. Тэгэхээр тэр санг бол ашиглаад 6-р зүйл заасан давхардал давхарж гинүү төөрөгдөл үүсгэж гинүүгүй гэдгийг нягтлах энэ аж юугаа бол дээж үх өөрөө хийн. А гэхдээ 14-р зүйлийн 14-т төслийн 14-т зааснаар
сонгуулийн төв байгуулалт болон улсын бүртгэлийн асуудал иргэсэн төрийн захиргааны төв байгуулалтын сандыг харгалзаад энэ бүртгэлтэй холбоотой журмыг дээч үх батлах юм. Энүүгээрээ бол саяын одоо яг нэрний асуудал дээр наривчсан одоо энэ хоёр байгуулгын хоорондын асуудал бол зохицуулаад явах юм байна. А сүүлийн жилүүдэд бол энэ улсын бүртгэлийн байгуулгын мэрэгчлэлтэй ажлын хэсэгт өгсөн тайлбараар дээч үх бас энэ бүртгэлийн улсын бүртгэлийн байгуулга бол хамтраад бас энэ асуудлаа зохицуулаад явж байгаа юм билээ. Тэгэхээр тэр нь илүү алавжаад энэ төслийн 14-ийн 11-т байгаа журам руу тусаад явна гэж ойлгож байгаа юм. За хоёр дахь асуулт дээр нэмэхэд бол намын дүрэн батлах гэдэг бол эрх барих дээд байгуулгын одоо бүрийн эрхийн асуудал. Үндсэн бүрийн эрхийн асуудал. А тэгвэл бас амьдрал баян учраас зайлшгүй нэмэлт өөрчлөлт оруулах асуудал байвал дүрмийн 3/1-ээс хэтрүүлэхгүйгээр төлөөллийн төв байгуулга нь байгуулгын гишүүдийн 3/2-ын санал гаргах юм бол бас хилцэх тэр боломжийг намуудад бол нээж өгсөн ийм зохицуулт 17-гийн 4-т орсон. За тэр сонгон шалруулах хороотой холбоотой 19-ийн 4-өөс 6 дахь зохицуулт дээр ажиглах юм бол энэ нэр дэвшигчийг сонгон шалруулахдаа төслийн 8/2-1, төслийн 8/2-2, 8/3 заасан шаардлагуудыг одоо нэр дэвшигчийг тодруулахдаа баримтлах гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол энэ гишүүдийн оролцоог хангана, ил тод байдлыг хангана. За бас олонхын саналаар шийдэн нууц санал хураалт явагдана. Гэх мэтлэн нөгөө арчсан зарчмаар улсын хурлын болон бусад сонгуульд нэр дэвшигчийг тодруулах шаардлагууд нь бол одоо энэ 19-р зүйлийн 4-өөс 6-д бол тусцсан байж байгаа. За Батөмбөрийн энэ хөр гишүүн тодруулж асаа. Шатны сонгуульд хэнийгэ нэр дэвшүүлэхийг бол намын хамт олон өөрсдөө шийдэх ёстой. Анхан шатнаасаа эхлээд, үүрээсээ эхлээд, дунд шатнаасаа эхлээд, дүүрэг, хороод, нийслэл, төлөөллийн төв байгуулга бүгд хилцчиж ярих ёстой болохоос энийг хэн нэгэн тусгай эрхэдлсэн 9 хүн эцсийн шийдвэр гаргадаг байж таарахгүй. Энэ бол зарчим нийцэхгүй байна. Улс төрийн ажил бол тийм хүнд таалагддаг бас амархан ажил биш. Дандаа дотроо дайсантай байдаг шүү дээ. Тэгээд эн чинь хов субъектив юм орно шүү дээ. Тэгээд чамааг би дэвшүүлэхийг мэднэ. Чиний хов дэвшүүлэх үү дэвшүүлэхгүй гэдгийг хэдхэн хүн шийддэг гэж огт таарахгүй. Энэ бол арчсан бус зарчим. Ялангуяа жагсаалт орцсон үед шууд их хурлын гишүүн хэн болохыг 7 хүн шийдэх гэдэг шүү дээ. За, тодруулахад хариулъя. Тогт тосрон дараа хариулъя. Энх хоёр гишүүний яриад байгааг л янцлах гэж энийг хийж байгаа юм. Би нөгөө талаас нь хэлж байгаа нь яагаад гэхээр юм байхгүй юу? Тэр намын даргач юм уу? Эсвэл хин нэгэн цөөхөн хүний хүрээнд асуудал шийдвэрлэхгүй тулд л энэ хороо сонгодог, шалгаруулдаг, тэр анхан болон дунд бүх шатаар нь хилцүүлдэг. Тийм ээ. Ийм байгаа тэгээд одоо юу гэдэг төлөөллийн байгууллагатай юм уу? Одоо гүйцэтгэх байгууллагатай санал болгодог. Тэгэл тэр гүйцэтгэх байгуулга нь төлөөллийн байгууллагатай санал болгоод төлөөллийн байгуулга нь эцсийн шийдвэр гаргана шүү дээ эн чинь. Сонгуулийн хуулийн заасан төлөөллийн байгууллага нэр төвшүүлэх гэрэгтэй. Тэрнээс өөр хэн ч нэр төвшүүлэхгүй. А энэ хороч нь бол харин хилцүүлэг эдгээр зохион байгуулж, их олон хүнийг хамруулж, аль болохоор улттай суурьтай олон төмний санал бодолд нийцсэн хүмүүсийн нэр төвшүүлэгтэл чиглэж байгаа ийм байгууллага болохоос биш, энэ зүгээр нэг нэр төвшөхийг шийдэх газар биш байхгүй юу? Тийм учраас бол би таны хэлээд байгаа санал зөв, а тэр чинь шийдэх гэж ийм юм оруулж ирж байгаа мал гэж хэлж байна. А ийм юм байгаагаас одоо бид нэр өнгөрсөн жилдүүдэд яаж яасан гэхээр тэ намын дарга ч юм уу. За, Батөмбөрийн энэ хөрөг шин тодруулж өгсөн. Энэ тэгвэл 19-ийн 4-т яг ингэж уншигдаад байна. Сонгуульд намаас нэр дэвшигчийг сонгон шалруулах хороо гэж байгаа юм. Сонгон шалруулна гэдэг чинь тэгээд сонгон шалруулаа шийднэ гэсэн үг шүү дээ. Энэ хороогоор ороогүй хүн одоо нэр дэвшихгүй энэ эцсийн шийдвэр гарах юм шиг уншигдаад байна шүү дээ. Энэ бол тэгвэл сонгон шалруулах биш, ямар хороо юм? Материалын бүрдүүлэх юм уу? Зүгээр тэрийг зохион байгуулах хороо байх ёстой болохоос энэ сонгон шалруулдаг хороо байж болохгүй. Хэнийг нэр дэвшүүлэхийг сонгон шалруулах гэдэг бол намын хамт олонны нийтийн шийдвэр байх хэрэгтэй. Энэ хороо шийддэг гэж болохгүй.
Тэгвэл энэ хорооны нэрийг өөрчлөх хэрэгтэй. Сонгон шалруулдаг хороолоо байж болохгүй. Энэ бол арчсан бус байна. За. Зарчим зүйтэй санал орох үед бас нэгэ татдах гэж ярьж болно. За одоо дамжин